Сайн байцгаана уу? Пүнтэг байна. Та бүхэнд өнөөдөр хаан сурч байгаа мөн хэрхэн явсан тухайгаа танилцуулъя. Хамгийн түрүүнд би өөрийн англи хэлний мэдлэгээ сайжруулах хүсэлтэй байсан болохоор англи хэлийг үр дүнтэйгээр хэрхэн хаана яаж суралцахаа судалж үзсэн. Эндээс хамгийн их таалагдсан нь Филиппиний хэлний сургуулиуд байсан. Хямд төсвөр маш сайн багш нартай газар ганцаарчилсан болон групп хичээлүүдэд суугаад мөн олон орны хүүхдүүдтэй мөр зэрэгцэн суралцах нь бүр их таалагдсан. Хичээл нь шахуу цагийн хуваарьтай, сургуулийн орчин нь гоё, усан сан, сагсны талбай, жим, теннис, дартс гэх мэт чөлөө цагаа өнгөрүүлэх орчин ихтэй. Монголд хүйтэн сэрүүн үед халуун орноор аялангаа суралцна гээд бүх юм их боломжийн санагдсан. Тиймээс EasyGo-оор дамжуулан Филиппин улсыг зорьсон. EasyGo Филиппиндээ хамгийн сайн, хамгийн тохитой сургуулиуд нь байдаг юм байна лээ. А би харин CIA сургуулийг сонгосон. Далайн эргийн энэ сургууль нь хичээлийн бус цагаар арлууд руугаа аялахад тохиромжтой. Мөн оюутнуудад хэрэгцээтэй банк, молл, синема гээд бүх газруудтайгаа ойрхон. Багш нар нь их найрсаг, арга барил нь сайн болохоор маш хурдан хугацаанд миний англи хэлний түвшин сайжирч байгаа. Дараагийн бичлэгээрээ би сургуулаа танилцуулна. Дэлгэрэнгүй мэдээллийг EasyGo цэг мн-ээс авч болно шүү. Түр баяртай.